болох x санамсаргүй хувьсагчийн магадлалын тархалтын хүснэгтээр харуулваа. Математик дундаж нь ийм ба P1 P2 магадлалын хувьд аль нь аль хамаарал үнэн бэ гэж чинь, тийм ээ. За, энэ дээрээс тэгвэл бидэрт магадлалын нийлбэрүүд нь 1 байх ёстой. За, математик дунджийг олохдоо харгалзах утгыг харгалзах магадлалуудаар нь үржүүлээд нэмсэн нь бидний математик дундаж буюу 1.2. Тэгвэл энд ийм систем тэгштгэл болж байна гэсэн. За, эхний тэгштгэлийг, энэ тэгштгэлээс P1 P2-ыг очих юм бол P1 нь 0.8, P2 нь 0.2 болж хувирж байна гэсэн. За, энэ чинээс хэдүүлээ энэ хоёрын хамаарал аль нь үнэн бэ гэж. За, тэгвэл бид нарт P1 P2-ын эхлээ ялгуурыг авт. Тэгвэл 0.8-аас хасах нь 0.2 буюу энэ тэдийн 0.6. Оо, тэгсэн чинь шууд A хариулт нь үнэн байна гэсэн.